Энд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе, хайртаачдаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Сайн байна уу та? Та Үүлэн Солонгын ээж мөн те? Аа, мөн байна. Аа, Үүлэн Солонго болохоор одоо хичээлийн дундуур ер нь дандаа утас ухаатай. Тэгэл багш нарынхаа өөдөөс дандаа хэрэлдээл тэгэл ер нь даалгавар маань номоо хийж ирэхгүй байна л да. Аа, түн эмээ өвөө нөгөө ус бэлгэснээс болж байгаа юм аа. Яа, энэ одоо ямар Миний охин одоо утсаа болиоч тээ. Миний утас оролдох оролдохгүй танд ямар хамаатай, зайлаач. Яа, энэ ээж одоо ямар лайт юм бэ? Өө, би тоглохгүй гай. Чи ч ямар сонин юм тоглоод байсан юм бэ? Яа, энэ хоёр одоо ямар лайт юм. Хөө, чи чинь тэнэг юм уу? Утас аа дээр. Яа, тэнэг юм чинь цуглаагаа явчих. Ямар лайт юм. Энэ ном нь тэгээ юуны талаар ном юм бол доо. Ном гэдэг чинь нээрээ ийм гоё зүйл байсан. Найзуудаа! Найзуудаа! Утас битгий ухаарай. Ном уншиж ухаанаа тэлээрэй. Бүгд дахиад.